2-р сарын 4-нд шин техник технологи бараа бүтээгдэхүүн үзэсгэлэн худалдаа Мишель Экспотовд болохоор үлжээ. Энэ худалдаагаар манай улсад хийгдэж байгаа техник технологийн бараа бүтээгдэхүүнийг дэлгэрэнгүй байдлаар танилцуулах юм байна. 2-р сарын 2-нд 3-нд аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг дарга нарын семинар төрийн ордонд зохион байгуулагдах юм байна. Монгол улсын эдийн засаг нийгмийг 2015 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, Монгол улсын 2015 оны төсөв, шилэн дансны тухай хуулийн хэрэгжилтийг хангах асуудал, санхүү, эдийн засгийн хүндрэлийг даван туулах аргамжийг ярилцах юм байна. 2-р сарын 6-нд буудлагын өсвөрийн улсын аврах шалгаруулах тэмцээн болох юм. Тэмцээнд оролцох орнуудгийн тамирчид эхнээсээ эрхээ авч эхэлжээ. Мөн 2-р сарын 6-нд РАПС тарайлнчдын улсын зөвлөгөөн зохион байгуулагдахаар болжээ. 2-р сарын 8-нд Sky Resort төвд хятадын өдөр арга хэмжээ зохион байгуулагдахаар төлөвлөгджээ. Хятадын элчин сайдын яамнаас уг арга хэмжээг зохион байгуулах юм байна. 2-р сарын 13-нд морин жилийн шилдэг барилга шалгаруулах арга хэмжээг зохион байгуулахаар болжээ. 2-р сарын 14-нд оны шилдэг шүлэг шалгаруулах болор зам яруу найргийн наадам болохоор төлөвлөгджээ. Энэ жил 32 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа болор зам наадамд болор замын эзэд оролцох төдийгүй бусад найрагчдын хувьд шилдэг 32 найрагчийг шигшин 100 мод сумын тайзнаа шүлгийг нь өшөөлөх оруулжээ. 2-р сарын 14-нд гэгээн Валентины өдрийг монголчууд тэмдэглэдэг уламжлалтай энэ баяр энэ жил үргэлжлэнэ. 2-р сарын 19-нд шиний нэгний нар харах хаяллал болох юм байна. Энэхүү арга хэмжээг Женко Тур аяллийн компаниас зохион байгуулж байгаа төдийгүй Төв аймгийн Эрдэнсум, Цонжин болдог толгой, Алтан Дашуур зохицуулалт болохоор үлжээ. 2-р сарын 19-нд монголчуудын бэлгэшил болсон цагаан сарын шиний нэгний өдөр тохиож байна. 2-р сарын 27-нд Монголын хөл бөмбөгийн холбооны ээлжид хурал болохоор товлогдожээ. Хурлаар Монголын хөл бөмбөгийн холбооны ерөнхийлөгч болон гүйцэтгэх зөвлөлийн гишүүдийг сонгох юм байна. Мөн 2-р сард Америкас авчирсан 22 үлэг өрөвлийн үзмрийг Ленни музейд байршуулахар болжээ. Эдгээр арга хэмжээг үзэж та бүхэн 2-р сард үзэж сонирхох боломжтой юм байна.